Арамын төрүү үйлчлэгчтэй LCN телевизээр өнөөдөр та бүхтээ хоёр зочинтой нэг товчхон ярилцлага хийе гэж бодож байна. Тэгэхээр зочдоо танилцуулах нь зүг бах. Миний баруун гарт талд Төв усан бассейн уу усан спорт сургалтын төвийн анхны багш нарын нэг Даш Цүгийн Бат Эрдэнэ. Цаан сурж байгаа хүн бол мөн Төв усан бассейны анхны багш нарын нэг Зэнегийн Зоригт оролцож байна. Арамын төргийа. За бид нэг үе уулна хамт одоо 86 оны 12 сарын 31-нд Монголд одоо анхны Улаанбаатар хотод анхны том бассейн 5 замтай 5 метрийн 6 замтай 5 метрийн уртай энэ бассейн нээж хахад бүгд усан сэлдэг залуучуудыг энэ бассейнд одоо сэлж хүмүүст харуулж багшийн үүр гүйцэтгэж явж ийла. Бид бүгдээрээ бас 90-ад оны дундуур анх усны холбоо гэдгийг байгуулж явж ирсэн. Өнөөдөр та хоёр маань хоёулаа усны холбоонд ч ямар нэгэн сонгуул барахгүй төв бассейн ч ажилтгүй ийм байдалтай болчлаа л да. Чухам яагаад ийм байдал төрч ба? Батэрд магшаас эхлэх асуу. Би бодохтаа бол юу гэж л бодож ил тэн усны спорт нэг одоогоор яг байж байгаа байдал энэ холбоо бассейн энтер бол нөгөө түүхээр яг бо ер нь аль ч спорт ялгаагүй л дээ яг нөгөө анхных нь анхдагч нар нь хөл толгоо нь олдохоо байсан юм шиг яг одоо ийм байдалтай л харагдчих. Яг одоогоор яг тэгвэл мод түүх үежиж дараагийн үеийн ингээд заламжилж явах хэрэгтэй байтал одоо түүх үүсгэчихэд одоо жишээлбэл ингээд надаас эсвэл нөгөө түүхээ өгөөсгөл тэгээд дараагийн юм бол бүгд хутлаа л болчихдог. Их буугаар юу лээ нэг тийм үг байдаг шүү дээ. Тэр шиг өөрөө их буугаар бодвол хайч үе чинь одоо гар буугаар бодвол их буугаар бод. Яг л ийм л юм байна. Зорилгоо өгшөө гэж бодож байна. Өнөөдөр усны холбооны үйл ажиллагаа гэдэг юм уу ерөөсөө төв бассейн үйл ажиллагаа нэг л биш болоод байна гэж манай усан сэлдэг бүхэл бидний үеийн нөхдүүд бүгд яриад байна. Шалтгаан юу? Ерөнхийдөө бол энэ ус спортын холбоо төв бассейныг бол энэ ус спорт сонирхогч залууч хүүхдүүд бүгд л ерөөдөө шинжлэхдээсээ шинэ уур амьсгал оруулахгүй юу юм болохоор байсан байна гэдэг асуудал бол маш их тавьж байгаа. Жишээ нь холбоо гэхэр зэрэг одоо өнөөдөр нэг хитэн залуучууд авцсан. Ингээд нэг талаас нь харахаар зэрэг их зүү яваад юм шиг тэмцээн оролдоон зохиогдоод янз бүрийн багш тасгалж үзэж хичээл заагаад гадаад руу тэмцээнд яваад байдаг. Гэтэл нөгөө өнцгөөс нь эргээд харахаар ерөөс бүр болохоор байсан. Буруу тийш яваад байгаа. Тийм байдал анзаардаг байна. Бид нар одоо 90-ад оны дундуур хөшөө дээр нь хин баярсайхан багш байсан бас нэг хэдэн хүмүүс бид нар хамт суужгаад Монголын усан спорт сонирхчдын холбоо гэдэг байгуулсан. Бид өөрсдөөсөө мөн гаргаж байгаа одоо өөрөөсдөөж гаргаж бид ч гаргасан ингээд хамт нийлж швейцар одоо 250 франк үлээ 200 франк гаргаж байгаа олон улсын финавы олон улсын усны холбоонд Монгол улсынхаа усны холбоо бүртгүүлсэн. Өнөөдөр бидний хинэн ч тэр холбоонд байхгүй болчлаа. Би хяналтыг хариуцдаг байсан бас тэргүүлэгчлээ өөрөө нэг хэсэг холбооны ерөнхийлөгчдөд ерөнхийлөгчийн ажлыг авсраад хийж ийлээ. Өөрөө холбоонд бас хяналтад байж гисэн. Яагаад ийм байдалд хүрчихвэ? За 2006 онд бид нэл хамгийн сүүлийн хурлаа хийсэн байд. Их хурлаа хийсэн байдаг. 2006 онд боёо одоогоос 10 жилийн өмнө. 10 жилийн өмнө. Тэнд бол бид гүрстийн басхлан гээд манай тамирчин залуу байсан. Спортын дилмастер тэр залууг нэрийн бичгээр сонгосон юм байна. За гэтэл тэр Эрдэнтийн инх мандахтай залуу бол нэг залхи аргаар холбооны нэрийн бичиг болсон. А энэ нь юугаараа гэхэлэр биднес бол тэр инх мандахыг бол 2006 оны үйл дээр сонгоогүй. А ягаад гэхээр тэр тэндээс инх мандахыг бол маш их ашиг сонирхлын зөрчил харагдаж байгаа учраас биднес татгалцсан юм байна. А гэтэл урд нь Эрдэнэт гэж хүмүүс нарийн бичиг үйж хаад бас нэг залхаа аргаар нарийн бичиг болцсон юм жисэн. Гэтэл тэр нь их мандахыг бол хүн сонгохгүй хат нэг аргаар л нарийн бичиг болчиход байгаа юм л да. А тэгээ их мандах гэдэг хүн залуу бол нарийн бичиг болоод хувийн компани шиг болгоцсон. Зөвхөн мөнгө. Өөрөөр Монголын уншаа спортын холбоо бол хувийн компани шиг болчлаа. Батэрд багшаас нэг асуулт. Бид 2006 онд их хурлаа хийж яхад би бол нэг маш сайн санаж. Тухайн үед бол би яг уншаа спорт тийн холбооны хяналтын зүйлийг хариуцж ирсэн. Өөрөө дэд ерөнхий хэлэгч хийж ирсэн. Өөрөө санал болгоод одоо улаан гишүүнийг тавья гэхэд бол би бол хувьд эсэргүүцж ирсэн санаж. Улаан гишүүн одоо их хурлын гишүү бас мөнгө төгрөгөөр одоо сангийн сайд багтаа дэмжнэ гэсэн. Улаан гишүүн манай уншаа спорт усны холбооны одоо ерөнхийлөгч болсноос шинэ өдөр 10 жил нэг ч удаа их хурлаа хийсэнгүү харин ерөнхийлөгч болсныхаа дараа бидний бүгдийг холдуулчихлаа шүү дээ. Энэ хүн яаж ажилласан гэж бодож байна Батэрд нөхшөө.
Би бол холбоог бол хоёр яг энэ түүхийн ярих юм бол 93 онд анхны холбоо гэдэг юм байгуулагдчихсан. Тэгээд тэр холбоо маань цаашаа бас л яг одоо өнөөгийн байдал шиг гоё компани шиг ноолуурын одоо тэр нэг Бадрах 1022 нэлчээд ноолуур яг одоо бид хоёр ингээд орж явахт л бас л тийм асуудал болж ирсэн. Ноолуурын гоё компани шиг болчихсон. Гэрэл мөнгөтэй усд энэ компани холбоог одоо аваад байдаг. Тэгээд байдаг баг. Тэгээ одоо эргээд тэр яагаад би улаан сайд төгсөн байхээр бас хүүхэд нь явдаг гэсэн. Тэгэл би өөрөө холбоог бас дахиж шинээр байгуулсан багхгүй 98 он. 98 онд байгуулаад тэр одоо 2003 он хүртэл бид нар хувийн анхны клубыг байгуулжлаа. Бүхний л анхдагч болоо. Тэгээд цаашаа явах гэр мөнгө төгрөгний асуудал, эдийн засгийн асуудал хүнд байсан учраас би тэр үед сангийн сайд байсан, улаан сайд чинь сангийн сайд байсан. Би тэгээ өөрөө санал болгоод үчил байсан. Тэгээ одоо тэрнээс хойш би энэ холбооны ажилд ерөөс оролцоогүй. Өнөөдөр холбоо харахад яг түрүүн зоргоог шиллээ. Нэг харахад нэг талаасаа би бодохтаа бол тэмцээн уралдаан явагдаад олон басын өргөдөд ер нь ус аваа хөгжөөд байгаа юм болов уу гэж байтал яг одоо өнөөдрийн бодис байдал бол нэг л одоо би өөрөө чинь санаж байгаа басыны захирал болчихсон явж ирсэн тийм ээ. Тэгээ одоо тэгсэн чинь одоо би өөрөө чинь мэднэ. 87 бид ч одоо 80 би бол одоо 79 80 81 онд чамтай уралдаж ирсэн шүү дээ. Өөрөө чинь ууслаараа танд тэгж яхад одоо энд байж байгаа энэ усны холбоо энэ басын дээр ажиллаулж байгаа хүмүүс нь одоо хэл марзан марзан нөхдүүд гарцсан согдогч болж байсан юм уу? Гэхдээ одоо юу л та хэрэг болж байгаа юм ба шүү дээ. Би бол энэ усны ажилд оролцохгүй байгаа учраас гинт ингээд толгондод аюу хүнд байдалд орчлоо. Монгол улсад өөр яваад ил гэж байна. 1966 онд Монгол улсад анх удаага усны авраг шалралт тэмцээн болж ирсэн. Монгол улсын тийм ээ. Зүүн маягийн тэгэхэд манай баяраа багш, талигаш баяраа багш маань төрүүлээд. Хятад миний сонсдоор 1971 онд анхны усны авраг шалралт тэмцээн болж ирсэн гэж байгаа. Тэгвэл бид нар хятадаас 5 жилийн өмнө Монголд ус хөгжиж эхлэх үндсээр нь тавигдсан байна. Өнөөдөр бол хятад хэдэн 10 олимпийн аврагтай болсон. А Монголд өнөөдөр юу олимпийн авраг гэвэл сүүлийн 10 жилд Монгол улсын ер нь рекордууд бол эвдэгдсэн том баг. Яг нэг баг багаар эрэхш нөгөө 100 чавхан цуралтахад нэгэн төрүүлнэ гэдэг шиг нэг жоохон жоохноор нэмэгдэж байгаа боловч өнөөдөр Монголын усан спортын төвшин бол дэлхийн төвшөнд үтэл тэвийнхээ төвшинж хүрэхгүй ийм хэмжээтэй болчлоо л да тийм ээ. Үнэхээр энэ олон бассейн байгуулагдаад одоо багш нарын сайн ажилдаг байсансан бол холбоо сайн ажилдаг байсансан бол өөр байх шүү. Жишээ нь Монгол улсын түүхэнд хамгийн анх удаа 1986 онд шиг санджаад миний хажуу сууж байгаа Ахмад багш Батэрдэн зоргоо наруул тэрхийн цагаан өрөнд 4.5-6 км газрыг сэлжээсэн. А би бас өөрийгөө оруулчи би 97 онд Буур нөрт 20 км-ийг ганцаараа сэлж гарсан. Өнөөдөр бидний шиг дахиад ингэж сэлж байгаа залуу хөөхч байхгүй болчлоо. Ерөөсөө арын хаалгаар мөнгөөр явахаар энэ ус яаж өгчгүй. Яг нэг л тийм бодлоор тавлцлаа. Ер нь л одоо тийм учраас энэ холбоо шинжлэх нь зөв үү? Миний бодлоор бол хүч хөхгүй байж таа. Бид нар шиг шодрог улсуудад мөнгө барахгүй, шодрог улс үргэлж ганцаарч идэг. Яаж энийг өөрчилж чадах вэ? Зоргоо өгшөө гэж бодчих. Ерөнхийдөө одоо нэг хурлын төв зарлагдсан байгаа. Тэр зэрэг дээр хурл дээр бол хурл зохион байгуулалт комисс гэж байгуулагдсан юм лээ. Гэтэл тэр комисс дээр тэр их матх гэдэг нөхөр бол надаа өөрөөхөө талын хүмүүсийг оруулчаад аа дээрэс нь янз бүрийн бас нэг өөрийнхөө сонгох өөрийнхөө талын хүнийг сонгох тийм хүмүүсэл ерөнхийдөө тэр хурлын хуралд оруулаад байгаа юм лээ. Тэгэл сонсогдоод байгаа. Яг би өөрөө оролцсон юм байхгүй. Бид бол тэр холбоо руу ерөөсөй ойртохгүй байгаа шүү дээ. Миний мэдлэг 1986 оны 12 сарын 31-нд Улаанбаатар тэр анхны том басын нэгж яхад Монгол улсад яг усны мэрэгжил эзэмшсэн хоёр хүн байсан. Нэг нь Талигач Баяраа багш хамгийн анхны дараагийнх нь одоо Саксны дам гэдэг алдартай тэр хоёр. Сүүлд одоо Бадрах багш төгсч ирсэн, Баяр сайхан төгсөн. Тэрний дараа бол одоо Баяраа багш өөрөө явжгаад багшийн дээд дээр одоо дотоодод анх усны анги нээсэн. Гэтэл өнөөдөр ингээ харж яхад усны холбоонд байгаа нөхдүүд, энэ элдв бассейнд одоо ажиллаж байгаа багш нар гэж байгаа нөхдүүд бол ерөөсө усны мэдлэг байхгүй битгий. Уу диплом байхгүй битгий ерөөсө ус нь бараг шилж чаддаг чаддгүй. Том том гүзээтэй залуучууд юу болчиход шүү. Бид гур усны улсууд баг гүзээ байхгүй байна. Одоо энэ банд тохол одоо нэг төчөрж байгаа хөөхдөө нэг л том гүзээтэй нөхөр явж ийд. Нэг усны холбооны улаан усан цэлж чаддгүй мөртлөө дөрвөн хүн аварсан гэж шодрогж урмаар шагналчих явж шүү. Бид яах ёстой юм бэ? Энэ хиний буруу вэ? Бидний муу ажилсных уу?
энэ өөр нийгэмд байгаа мó эсвэл мөнгө төврийн асуудал ба. За уурслаараа арслан та би нэг зоргоо өгсө уурслаараа би нэг юм нэг их гайхаж байна. Над руу миний нэг шав над руу заалгаад багшаа. Та усын спортын анхны дасгалжуулагч багш усын спортын энэ спортын сэтгэлгээ яасан хүн гэдэг өнөөдөр ингээд цоолоог үуч гэдэг юм одоо юу чинь тээ. Юу байгааг бахад энд алтан гац юу гэлээ нэг янз бүрийн агаат байгаад болохгүй хүмүүс өөрсдөө тодорхойлоод яваад байгаа юм аа. Та өөрийнхөө тухай энэ ном ч гэдэг юм уу энэ яг энэ түүх мөхөө ингээд бичиж гаргаж ил тавиад ингээд бид нараар тодорхойлуулаад ингэж болдгоо мөхөд нь би оо багш нь бол тийм юм бишээ. Юус ялангуяа одоо энэ багш бид хоёр шүү дээ. Тэргийн цагаан нуурыг сэлж гаргаж ирснийг манай одоо энэ ирчгэр клуб байгаадсан шүү дээ зүйлтэн тий. Тэр клубын хүүхдүүд тэрхийн цагаан нуурын дээр энэ чинь тэмдэглээд юм хөшөө барьяа хэрн би бас буруутсан байна одоо ингээд бодоход тэх ёстой байсан юм байна. Тэр хөшөөг нь бариулах ёстой байсан. Тэгсэн бол өнөөдөр Монголын холын зайн сэлэлт бид анх удаа Монгол тийсэн гэдэг нь мөнхчих байсан юм байна. А тэгсэн чинь тэгээгүй огт тэр ус одоо өөрөөсөө ярьлаа шүү дээ. Ус спортыг огт мэдэхгүй хүмүүс гэдгээр нь за одоо уучлаарай би бол шударгал хэлнэ. Тэр одоо энэ басины захирал болж байгаа Эрдэнэ чулуун оюун цэцэг энэ тэр алтан газ гэх юм гавьяат болох нь болно болно юм. Гэхдээ би өнөөдөр ингээд цоолоогүй гудамжинд ингээд явж хахад тэр миний сувлагч байсан миний би өөрөө авчраад алдар нэгмэгдэрээс тамирчин багш болгож исэн хүн өнөөдөр одоо ингээд ийм асуудал явж байна гэдгийг шавдар маань дуугуулхаа тэрэнд яагаад тахран нэг яг нь тэр чинь хүний л асуудал гэж тэр тоо холбоотой. Тэр уулт төрөл юм байна ерөөсөө. Тэр нөхдийн нам нь өнөөдөр засгийн эрхэнд байна. Өөрөө тэрөө хэлсэн би ажилд орж чадахгүй байгаа байгаа байхгүй. 12 оны 5 10 сард над хотын захиргаанаас санал тавьсан болохоор би төбөсөний захирлаар ажилласан. Төбөсөний захирлаар ажиллаж байхдаа бол маш сайн ажилласан гэж мэдэж байна. Тэр надад санал тавьчихсан би баярлаж байна тий. Жил 2 сарын дараа халсан. Хотын захиргаанаас. Шинэ тухайн үед бол би бүх ахмад багшигаа эргээд ажилд авсан тийм 12 багштай ажиллаж байсан. Өнөөдөр харамсалтай нь 6-аг 7 багшаа алдсан байна гэж байна. Цалин тавихд хэцүү байна гэдэг. Намайг авахд бол одоо зөриг авах санаж байгаа бах манай дээдлийн багш сая 250 төгрөний сэл авч байсан тийм. Үйлчлэгч одоо 675 сая төгрөний сэл авч байсан дээдл. Бид өнөөдөр 2 удаа өдөрт хоол өнгөө хийчихсэн. Гэтэл өнөөдөр арцсан намын нөхдүүд төбөшөнийг аваад сайн ажиллаа гэж заатар алтан гац өгнө одоо мөнгөн гац тэрийг л би сонирхтгоо аваа л гэж. Хамгийн гол нь энэний үр дүнд нөгөө Монгол улсад хөгжих ёстой бассейны үйл ажиллагаа, усан спортын одоо амжилт гэдэг нь үргэлж буугаад явчлаа л да. Буугаад явчлаа. Тэгэхээр бид одоо хурал дээр олон хөл чадах уу юу гэж бодож байна. Нийт чадвар болсон бол хэцүү л байна да. Төхөн байгуул комиссн л сайн ажиллаж чадвал бид олонхан заавар биш зөвнөл гаргаж ирэх хэрэгтэй байна. Зөв үнэ. Тэгэхээр одоо яагаад ингэ муудчихад энэ асуудал гарахаар энд нэг сургалт гэж нэг юм яваад байна. За тэр сургалтаараа энэ холбоо маань багш нар төгсөөд байгаа шиг байна. А тэр нь яадаг сургалт юм гэсэн чинь зүгээр сэлдэг залуучуудыг багш болохын тулд нэг 350 сая төгрөг аваад нэг сар ч юм уу сургад юм шиг байна. Гэхдээ үндэ ирээд юм чинь сэлдэг ч биш шүү дээ. Үнэн гэсэн чинь мэрэгжлийн бос хүмүүс цаагаад байгаа байхгүй юу? Жишээ нь тэр сүхөт дөлгөөн гэж зааж ин гэж байгаа. Их матга өөрөө зааж. Энэс өөрөөсөө усны мэрэгжил эзэмшээгүй. Тэр дөлгөөн нь бол манад тэр 45 хоногийн дамжаа төгсөв. Гэхдээ тэр Антон Пирслог тэр 4 жил сураад төгсдөг тэр том системийн дээд боловсрал дараа нь 2 жилээр төгсдөг магистр энийг хаагур нь зөрчичээд хаагур нь туулж өнгөр туулаачилчаад тэгээд хүмүүс хичээл заагаад багш болгоод байна. Тэр мөнгөд олхаад мөнгө олж байгаа бол тэр цаана юу гарах нь ерөөсөө эднэр сонирн биш болчиход байл тийм мөнгө л олж байгаа бол. Гэхдээ би одоо жишээ нь санаж байна одоо фит хитэн бассейны зүгээр тэр багш нар гэдэг дээр очиод сэлхийг харсан чинь 50 м сэлэл ичиж байгаа. Гэхдээ бид нар бол одоо ихэд нэг 5-6 км байх бид гур бол ямар ч бэлтгэлгүй сэлжилж чадна шүү бид гур бол. Бассейнд бол одоо 5-6 км гэж хэлж байгаа. Ахмадын улсын аврах бид гур жага би зөвлөө очиждаг. Бид гур очил бүх медалын төгөл. Гэхдээ өнөөдөр шиг юм болж байна л да. Өнөөдрийн нэтээр гарсан байна. Чөлөөт бүхийн холбоо гэж байна уу гэдэг асуудал гараад байна. Яасан бэ гэсэн одоо дотроо бас хагаралдаад ерөөсөө мэрэгжлийн юм байхгүй. Одоо нөгөө чөлөөт бүхийн холбоог хариуцчихсэн Чинбат би одоо энийгэ болий гэсэн. Дараа нь одоо давагдорж асшороо давагдорж авсан ч юм уугүй ч юм мэддэхгүй болоод ийм хачин юм болчиход байдаг. Дээр нь манай усны холбоо бол ялгаа байхгүй юм. Яг нь нэг жилийн жилд нэг олимпиад нэг хоёр хүүхэд урилгаар ордог нэртэй амжилт бол байхгүй.
өөр би нэг юм асуултаа энэ нэг манайд бас холбооны шугамар бол Рёки Хаяши гэдэг Япон багш ирж ирсэн. Тэр чухам юу болоод яагаад яваад өгсөн бэ гэнт юм байдлаа. Тэр яг 2 жилийн хугацаа дуусгасан л та. Бид клуб дээр аваад одоо Батэрд Мэтрийн ирч клуб гэж байсан. Тэрэн дээр авч тэр Япон багш авч ажилуулсан. Гэхдээ ажиллах хугацаанд бол басын хаагцснаар тэр хүн бол дутуу багс ажиллачаад сүлд манай тамирчтай ажиллаж байгаа буцсан. За энэ залуу маань их гомдлотоо буцсан л та. Яагаад тэр энэ 2007 онд биднес Австралийн Сидней төлсөн дэлхийн аваргад манай минь Батэрдмитрийн шавнараас 14 хүүхэд Эрдэнтеэс 2 хүүхэд тэгээд тэр Рёхо багш би их мандах ингээ бид хөтүүлээд тэр Австралийн дэлхийн аваргад явах гэж бэлтгэл хийжсэн. За а гэтэл Рёхо хайршиг бол найз нь яг өөрөх чиглэлээр усны багш нь Африкт ажиллаж исэн. А тэр хүн бол бас олон улсын пенагийн холбооны олон улсын усны холбооны өндөрт гишүүн байсан тэр залуу бол маш сайн сэлдэг залуу байсан. Тэр маань тэгсэн та нар наашиг авах чиг бол бүх танах чинь нөгөө нэг амьдрал доогуур ордог орнуудад биднес дэмжлэг үзүүлдэг юм байл л да. За тэгээд нэг 20 тамир та нар 20 төний чинь ирж сонгосон сард л 20 мянган долларыг эндээс өгөх юм байлээ шүү. А мөн байр хоол чинь эндээс даах юм байлээ шүү. Өнгөө гэтэл тэрийг нь хайш бол тэрийг мэдээд гарч ир тавьсан байна л да. Гэтэл тэрнээс болж над их мандах гэдэг нь хөрчин. Удаа дараа бол уцаар айлгын сүрдүүл занал хийлжсэн баг. Хиний тэр Рёхо багшиг. За. Япон багшиг. За. Дараа нь яг тэмцээнд явах гээд онгоцны буудлын төр бол тэр багшиг бол цохиж авсан. Бид нь алдсан. А би бол тэнд гүгэд орох гэсэн чинь намайг нөгөө хоёр хүн барьчихсан. Ойртуулаагүй. Бид орж ирээд дараа нь өргөдөл цагдаа төхөр бэлтгэсэн байсан л та. Гэтэл Жайка байгууллага бол бидний төсөл төрсөн. Ягаад гэхээр бид 126 орнд яг ийм багш нар ажиллаулж байгаа. Тэнд маань тэр орнуудад ийм асуудал Монголд гарч ийх юм бол наач манай Жайкагийн нэр үнд унжих гээд байна. Дээрэс нь Монгол Японы найрамдал жоохон сэв суух магадлалтай. Тэр учраас наад өргөдлөө битий өгөөч ээ гэж төсөл төр бол бид нэг онтыг цагдаад өгч чадаагүй л те. Гэхдээ би бол санаж байгаа нэг ч одоо Италид болох тэмцээнд одоо бас нэг 5-6 жил өвшөөд одоо 7-8 жил өгнө. Лав манай нэг багш хэд хэдэн хүн явах гээд бүр албан ёсоор одоо холбоондоо нэрээ өгчөөд билет аваад очисон гэж байгаа. Өөрөстэй хувийн зартаараа. Нөө мастерс тэмцээн ч гэдэг ахмадуудын тэр очисон чинь өөрсдийнх нь нэр байгаагүй. Нөө их мандах. А ямар хүмүүсийн нэр өгсөн тэр ерөөсө усан сэлж чаддгүй нөхдүүдийн нэр өгөөд нөгөө Европын холбооны шингэний визийг гаргасан гэл. Ийм баримтууд яригдаад байна. За энэ баримт дээр бол өөр өргөлгээ залуу явсан байгаа. Тэр залуу бол надад өргөдөл өгсөн байсан. Тэр өргөдөл нь одоо олдсонгүй. Тэр над байна. Тэр залуу тэр яагаад намайг машинд байхад над өгсөн юм бэ? Тэгээд тэн дээр яасан гэхээр зэрэг өргөлийг 30,000 доллар бараг зарцуулаад очиход тэмцээнд оруулаагүй. Яагаад тэмцээнд оруулаагүй гэсэн чинь гадны хүмүүсийн виз гаргаж байгаа учраас нэг мандах бол нөгөө хэдийг тэр аппликейшнс тоцроодсон байгаа хөөх. Тэмцээнд орох аппликейшнс. Яагаад гэвэл тэр очоод аппликейшнс нь тоцорцсон нөгөө ч аппликейшн өгөхлөөр виз нь гарсан гараг нь мэддэхгүй байдаг. Их мандах болохоор тэр визэн дээр нь гадны хүмүүсийн виз гаргаж байгаа учраас нөгөө хэдийг тоцроодсон байгаа. Орсон шилдэггүй хүнээс мөнгө аваад виз нь гаргачихсан. За тэрнээс болоод нөгөө хэд мөнгө тэмцээнд оролцож чадлагүй. Тэм зүгээр очичоод тэмцээн үдчихэд буцаж ирсэн байгаа хөөх. Энэ дээр биднес бол маш их гомдлотой байдаг юм байна лээ. Ерөнхийдөө тэгэл яаж ч чадахгүй байгаа юм бол ерөнхийдөө болохоор алдаж. За би юу гэдэг 12 оны 10 сарын 3-ны өдөр төв басыны захирал болоод бүх хуучин багш нар дууцсан. Бүгд орёо. Энд бол одоо ямар ч одоо намын тэр бол асуудал бол хамаарахгүй. Тэнд дотор арчсан намын нөхдөөч байсан. Эсвэл жоохон бас хувьсгал намыг дэмждэг нь ч байсан. Бид бол усны одоо багш нарыг цуглуулж байгаа болохоос бид улс төрийн ажилд нь цуглуулж байгаа гэдэг. Тэгэхэд бол Батэрдэн багш бол хэлжээсэн. Би яг нэг хэсэгтээ нэг жоохон хувийн бизнес хийя гэж байгаа орно гэт ингээд ороагүй. Зорго багш болно орсон. Би сая сонсох нэ ажлаас ч алдсан байна гин. Яагаад алчгүй? Намайг дэмждэг гэж алчгүй өөр шалтгаан байв. Тэр өөр шалтгаан байсан. За энд бол нэг том асуудал баг. Ерөнхийдөө биднес 200 мянган төгрөний цалин авч байгаа. Тэр зэрэг нэг тэнд ерөнхийдөө багш нарын 200 мянган төгрөний амжилт бол маш хэцүү. Яагаад гэхээр 200 мянгаар хүн амжилт боломжгүй шүү. Одоо хэдэн багш ажиллаж байгаа? Намайг байхад 12 багш. 6 багш. Одоо 5 багш болж байна. Өөрөө ч халаа 5 багш. За яг тэнд тэгээд тэнд хэрүүлгийгээл тэрлөө орох гээд байх нь шаардлага. Үндэ 200 мянган хүн амьдрах боломж байхгүй. Тэмч учраас багш нарын сэтгэл зүй. Гэхдээ доогор байна. Орсон мөнгө нь хаашаа олголчдгийг. Гэхдээ намайг байхад бол би одоо санаж штэ. Саний хөвлөрч энийг би зөндөө ярьсан.
Батүүлтэй заргалдаад шүүхэр заргалдаад би уран шатны шүүхэр ялцсан 2 жилийнхаа цалин одоо нөхөж явахаар болчиход байгаа тийм. Над бол буруу байсангүй гэдэг. Тэгэхэд бол би жил 2 сард улсаас нэгч төрний цалин аваагүй мөнгө аваагүй өөрчлөлт юм гэж байгаа. Ажилтнаа цалин 2.7 дахин өсгөж чадсан бид нар тийм. Ажилчид маань 2 удаа өнгөө хаал иддэг байлаа. Гал тагоогоо гэдэг юм уу фитнес салаа бид нар тохиулсан. Маш сайн тохиулсан. Тэр мөнгөийг ханаас авсан хэрэг ерөөсөө би хэлсэн шүү дээ. Таныш өөртөө мэдж байгаа. Би мөнгө идээгүй, мөнгө идэх боломжийг бусдад гаргаагүй болохоор бид ингэж ашигтай ажиллаа гэв. Өнөөдөр яаж ажиллаад ингэж та нарын цалин тухайн үед сая 250 дээдл нь авчихсан багш өнөөдөр 200 мянга авдаг болчихдг юм. Да ерөнхийдөө би нэг хүн уруутмаар байна. Гэхдээ энд бол мэрмэд маш муу байна. Мэрмэд гэж юу юм бэ? Тэгээ менежмент муу байхад сайн ажилласан гэж хэлж байдаг тийм. Тэгэхэр хийхгүй. Тэр одоо ямар чарах вэ? Яг нь тэр бол юу л да? Зориот байгууллагыг санаатайгаар одоо ашиг муутай харагдуулж байгаа л нэг хөвчлөлтэй тим зарчим байдаг юм аа. За нэг утсаа батах юм. Шууд явж байгаа. Баяр хүргэе, таныг сонсож байна. Аа, таныг сонсож байна. Аа, байна. Баяр, таныг сонсож байна. Та холбогдлоо. Аа, за зэ. Тэний хаан байгаа маа. Яг чөлтөө болоогоо. Сонсож байна таныг. Одоо тэр сургууль мөрөд төвлөсөн гэж энэ айлтар орсон диплом бариад явсан уулын гişүүд ингээд юу яах вэ? Та устай холбоотой асуулт тавихгүй юу? Бид нар өөр сэдвээр ярмааргүй. Өнөөдрийн ярьж байгаа сэдвтэй холбоотой асуулт тань байна уу? Өнөөдрийн холбоотой асуулт нь багшлал дээр сургуулийн 76-ын талаас ярьж байна. Кортод хин хамгийн процентоор илүү ойрхон бай гэдэг нь сайн тамирч ингээд өрөл сайхан явуулъя. Гэтэл хангардын зүгээс одоо баясгалан захирал тахад дэд ерөнхийлөгч байсан үед тамирыг явуулсан та. За би нэг зочныг авчий. За таныг сонсож байна. Байна уу? Байна, таныг сонсож байна. Энэ боон байна. Боон нотгийн шилжилт гарсан гэж ярьсан. За та. Манай хилмитэй гадарч шууд явах зарлалтай чи жоохон бодож ярь та. За YouTube дээр ороод миний сэлж байгаа байгаа та хараараа видеогоор байж байгаа. Тэрийг маргаад явах. Одоо үнэхээр Монгол хүмүүс ингээ усан сэлнэ гэдгийг ерөөсөй гайхаад байдаг шүү. Яг нөө дэлхийн цагаан нуурыг сэлж гарсан гэхэр хүмүүс өмнөшгүй бид хоёрыг сэлдэл 2003 он шамдартайгаа очиж байгаа. Нөгөө нэг галуу шиг сэлээдсэн нөхдөө чи та нар юм уу гэдэг хэлж. Одоо дэлхийн одоо ч сэлнэ шүү дээ. Одоо ч би сэлнэ гэж боддог. Үнэхээр дэлхийн рекорд бол шүү дээ. 198 км газрыг эмхтэй хүн сэлсэн. Энэ бол үнэхээр усан мэдхгүй хүмүүс аягүй их байна. Нэг юугаар Кубын Хаванагаас Кубын арлаас Америк нэгдсэн улсын Майами бич хүртэл 198 км газрыг 25 цагийн дотор сэлсэн юм рекорд байдгийн шүү. Тэгэхээр ус мэдхгүй усуд бол одоо тэгэхээр 20 км яа сэлдгийг 4 км яа сэлдгийг гэж гайхаад байна. Баяр багшаас нэг зоригтой багшаас нэг сүүлч асуулт асууя л да. Таны бодлоор одоо бид холбоог сайжруулахын тулд арай шударга болохын тулд яах ёстой юм бэ? Тэгвэл энэ Батэрдэн багшийн хэлснээр бид нэг шуудад хэлсэн өхний өв шиг арай биш ээ. Үнэхээр шударга нь спорт гэдэгтэр бол хин хурдан ялж явах хэвээр. Гэтэл байдал тийм биш болчтой. Дагнын арын хаалгаар энэ болоод байдаг улс төртэй холбоотой би таны сүүлч асуултыг асууя. За энд бол бид нүс сайжруулахын тулд хамгийн түрүүнд турал дээр зөв хүний гаргаж тавих хэвээр. Ялангуяа усны мундаг тамирчтай явал их сайн байна. Ягаад гэвэл тэд болохоор багасаа ус сэтгэлтэй спорт гэж юу гэдгийг маш сайн мэддэг учраас тэрийг тавих хэвээр. Тэгээд дараа нь биднээс бол үйл ажиллагаагаа ил тодор явуулчих хэрэгтэй. Нууц биш. За ингийн бол зөв тийш хандчих. Харамсалтай манай цаг дууслаа. Тэгэхээр энэ нэвтрүүлэгт Монгол улсын усан спортыг хөгжүүлэхэд бас анханаас нь гэж хэлэхэд арай эрт байх. Баяраа багшийн дараагүй болох одоо Батэрдэн багш маань зөргөө багш маань оролцлоо. Ингээ энэ нэвтрүүлэг өнөөдөр маргааш давтагдан өмнөөс гадна интернет дээр YouTube дээр та бүгд A59go гэдэг аккаунт руу орохоор бидний ярьслах 50-д төрөний үед бас хэлэхэд тэнд миний бүрнөөр 20 км сэлсэн видео байж байгаа. Үнэхгүй тэрийг харж болно. За баярлалаа. Баярлалаа багш. Батэрдэн багшаа. За зөвхөн. Баярлалаа багш.